За. Hi guys. Пүүдэ байна. Пүүдэ байна гэж. За, тэгэхээр өнөөдөр юу хийх вэ гэхлээр анаа маань ажил амжуулахад гадуур гарсан. Тэгээ тэр хооронд одоо нүүх зүйлсээ бэлдэж эхлэхгүй болвол амжихгүй болох нэ. Хөөдий. Оо, яана нөгөө хүүхдийгээ хувцсыг тайлахаа мартчих, одоо тайлаад. Энэ нөгөө нэг daarаад хөрх юм гуталтай куртктэй болсон. Хойл тийшээ явж үзүүл. Гоё ганган хувцас үзүүлэх за. Ганган хувцас үзүүлэх за. За, харагдаж байна уу? Миний хүний харагдаж байна уу? За, ингээ хүлээ авлаа. За, одоо ингээ курткийг юхээ тавьчихнаа. За, тэгээ гутландаа их дургүй чаахгүй. Гэхдээ манай Коди манай айгүй чирдэг байсан. Тэгээ гутал өмсөж куртк өмснөөс хойшоо чирэхээ больчихсон байгаа. Маш сайн зүйл болсон. За, байж миний хүү. За, чи тэг тоолоо идэр юм дээ. За, нэг хүлээг нь тайлал та. За. За, болжээ. Энэ би уг нь нөгөө нэг яасан миний хүү яасан алив үлэнэри би өчигдөр жоохон хумсыг авах гэж бас жоохон бүтэлгүйтсэн. Өнөөдөр бас усанд орноо. Ядчих нөгөө хар хумстай болохоор харагдахгүй маа. Хөө зэ. Зэ, энэ бичлэг мань нэгж байгаа. Тэгээ дойрын үед дасгал хөдөлгөөн хийсэнгүй. Гэхдээ юу ч гэсэн одоо хийнэ. Энийг нэг өндөр дээр жоохон тавьчмаар ах юм утсаа. За. Энэ дээр тавьчвал яах вэ? За, яриа дээр үү. За, манай гэр орон бол бүр ахуймгүй байгаа. Тэгээд гэхдээ одоо угаасаа нүүхийн хооронд цэвэрлэх ч зав гарсангүй, хэд хоног оволзоод тэгээд одоо бөөнөрөө өмсөхгүй байгаа хувцснараа эхнээс нь эхлээд далтаж эхэлье гэж шийдлээ. Тэгээд хамтдаа бөөнөрөө паклцгаая. Энийг дуугүй болох гол. Дан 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 бид хоёр өчигдөр энэ хайрцаг сав энэ боодог модог юм чи юу үнэтэй зүгээр нь бид хоёр дэлгүүр Home Depot ороод оо энэ чинь жижигхэн юм биш үү? Medium. За та ингээд яагаад гэвэл тэгэнгүүтээ одоо яг лээ. Ингэнгүүтээ энэ талыг гаргаад ирэх юм шүү. Оо, wow. Very nice. Тэр нуглаа ичлээ. Яна зүү энийг худлаа болоод ах юм. Скотч чуу доотлыг нь. За, тэгэхдээ доотлыг ингээд дарчи. Бид хоёр бас скотч энэ тэр авсан. Тэгээд хоёр эмэгтэй хүн эмэгтэйтэхгүйгээр одоо бачаа бараагаа зөөж нүүх болно. Оо, шал худлаа энийг юм тасалдаг юм байх гэсэн. Мөн ч юм уу? Холох. За. Мэдээч бид хоёр нөгөө нэг байн хоёулаа байдаг болохоор бас ганц ганцаар ярих эвгүй л байдаг. Тэгэхдээ яах вэ? Оо. За, энэ мэдээч ингээд тасалдаг юм нь байх шиг байна. Окей. Яана нөгөө нэг яадаг юм энд. Wow, very nice. За, ингээд өмсөхгүй хувцснуудаа далтъя. На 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 на. За энэ мэтчилэн ингээд нэлээн хэдэн зүйл, нэлээн хэдэн хайрцаг зүйлс талтыг идэхье. Тэгээд орой ирээд бас Аниатай хэлэлцэж байгаад хаях барих зүйлсийг янзалж цэгцэлнэ. Тэгээд тэр үед бичлэг хийе. За, энэ хувцас янзлах тохиолдолд бас их хөгжилтэй болж байна. Ерөөсөө нөгөө нэг ийм хувцас байсан билүү дээ, яана хөөх хөөх гээд би бүр шинэ хувцаснууд бараг олоод байгаа юм шүү. Тэгээд их сонирхолтой бас шинэ хувцаснууд гарч ирлээ. Тэгээд одоо тэгэхдээ бид хоёр аймар юу ах олон хувцсын юу авах. Йоо, ямар төвөгтэй, би ямар төвөгтэй ярьдаг юм бэ. Элдэв янзын ингээд харсан болгоноо бас авахгүй байхаар шийдсэн. Яагаад гэх юм бол энэ чинь аягүй төвөгтэй, дараа нь аягүй төвөгтэй байгаа байхгүй юу. Худлаа өмсөхгүй ээжиж тухайн үеийн сэтгэл хөдлөлөөр аягүй их хувцас аваад тэрийг ингээ олигтойж өмссөн юм байхгүй, бас заримыг нь хаягж гээгдүүлээд ингээд иймэрхүү юм маш их болж байгаа. Коди. Дүн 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 дүн. Вүү. Вүү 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 вүү. Мангуу юм уу? За, нөгөө хоёр чинь сэгсийцэн. Юмнуудаа ачаад ингээд сүүлийнхээ юмнуудыг ачаад явж байна. Хойно ингээ буйдангийнхаа дэрнүүдийг ачсан. Одоо чи ярьсан. Одоо очиод тэгэл гэр орноо цэвэрлээл тэгэл тэгэл дайрах нь тодорхой. Өнөөдөр дайрцгаая. Дайръя. Тэгээд ер нь дайръя хөө. За, тэгээд удахгүй уулзцгаая. Бүх юм ачаад дууссан. Өглөө нөгөө түрээснийхээ truck ыг авах гэж жоохон fail дсэн. Тэгээ цаг гараа цаг алдсан. Нэг цаг алдсан. Уг нь бол 5:30-аас эхлээд 8 цагийн хооронд нүүгээд газар руугаа явах хэрэгтэй байсан чинь ингээд бүх юм нэг цагаар хойшилчихсон. Одоо жоохон хоцорж явж байна. Тэгээд одоо Буйдангаа гаргах гэж бас лалаан боллоо. Буйдан маань гарч өгдөггүй, орооцсон байсан гаднах ороолтыг тайлаад бөөн юм боллоо. Тэгээд одоо гэс нөгөө байран дээрээ очиж хаана зогсох уу, яах уу, гэрийн түлхүүр хаана байна, ийм байна гэж одоо юу яхаас. За тэгээд За, тэгээд удахгүй өглөөний маш rush update гэвэл нэг юм байна. Тэгээ ямар ч байсан одоо 8 цаг 50 минут болж байна. Тэгээд одоо очиод юу болох юм бэ? За, аль чадхаараа л одоо дундуур нь ингэж бичлэг хийж авахгүй бол бас үнэхээр зав олдохгүй нөө. За, гүүдийг арай ямар Тэр машины ард бас баах юм ачцсан одоо. Болно доо, болно бөөнөрөө. За, амжилт guys. Оо. За, бид хоёр байрандаа ороод ирсэн. Одоо ингээд тохинох үйл ажиллагаа явагдаж байна. Анэ Коди хоёр тэнд ингээд нойлынхоо зүйлсийг янзлаад за ингээд энэ бүхнийг одоо ингээд янзалж дуусгах байгаа. Энэ манай унтлахын өрөө. Тэгээд ийм гоё том цонхтой, гоё view тэй. Тэгээд та бүхэндээ гоё янзалж дуусчаад тохинчоод тэгээд харуулъя гэж бодож байна. ла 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 ла. За, манай цонхоор ийм харагдаж байна. Тэгээд манай living room бас яг ийм цонхтой. Тэгээ яг энэ мандаа хэсэг ингээд нуур, тэгээд гадаа бороо ороод ийм бүр ийм гоё харагдчих. Тэгээд бид хоёр бүр хар даа та нар бүр яг ингээл бүр аймар ядраал шууд унтсан. Матрасаа шууд унагаагаал даавуугаад ивсээл. За, тэгээд нэг иймэрхүү байна. За, тэгээ удахгүй одоо өөр бичлэгнүүдийг хийхээс тэгээ ямар ч байсан бид хоёр одоо бослоо. Өө, тийм шүү дээ. Таслаа шүү дээ тэгэлээ. За. Хүй. Жонти. Коди. Кодигийн одоо дуртай view. Нани. Нани. Бөмбө. Аа, энэ нь ингэх юм, тэр хоёр нь энэ хоёрыг ингэж авчиж байх юм. Оо, ийм хөөрхөн болгоод насан за яах. Хөөрхөн болохгүй бол угаасаа арай л шэмбэрцээ яваад байна. Тэр одоо ядаргаа ясандаа сулж ах шиг байна. Өглөө бас л юм идэж чадаагүй, бас юм янзлаа, тог цахилгаан, интернет. Хог нөгөө том том хайрцгаа гаргаж хайж. Тэгээ жил 10 хэдэн давхар өндөр болохоор ингээд тийш тийш ингэж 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 явсаар байгаа. Тэгээ сая хуучин байраа хүлээлгэж өгч нөгөө нэг орны frame энэ тэр хэрэгтэй хэрэггүй юмнуудаа бүгдийг гаргаж хайж бас түлхүүрийг нь өгөөд хүлээлгэж өгчөөд тэгээ замаараа ингээд ажил руугаа явахаас өмнө замаараа юм идэхгүй бол болохгүй. Ядраад. Өглөөний цай уухгүй болохоор бид хоёр ингээд аймар сонин болоод идэм юм аа. Өглөөний цай уухгүй болохоор надад нэг тийм гэм буруутай юм шиг санагддаг өөрийнх нь төлөө. Би бүр ингээд ходоод минь хонхолцоод идэг. Таны ходоод чинь байнга хонхолцдог биз дээ. Би бас хонхолцоод идэг чи байнга үсч явдаг гэж. Тэгээд ийм chickenтэй сэндвич. Яг нөө бид хоёрын нөгөө нэг ээж бид хэдийн ороод байдаг нөгөө нэг sweet cafe гэж pick up order хийгээд угаасаа ороод нялганаад ингэж сууж чадахгүй юм чинь. Тэгээ машиндаа бал бичээд явах гээд. Үнэн наад юмтай үнэхээр сонирхолтой амьдарч байна нөө гэхдээ. Орсон байр маань бүр та хэдээ удахгүй харуулна гоё. Хаамт бүр жинхнээс харуулна тогтчоод. Одоохондоо арай болоогүй. За одоо нөгөөдөр талархлын баяр өдөр болох гэж байгаа. Тэр өдөр бид хоёр амарч одоо гэр мэрээ сайхан цэгцэлж янз авчиад гоё бас бичлэг хийнэ. Ямар сайндаа би өчигдөр үс маань 2 хоног угаагаагүй тослогдоод ингээд бүр зуураад ингээд ийм болчихсон за. Тэгээд өчигдөр ядарсан ч гэсэн усанд ороод тэгээд сайхан унтаж авсан. Унтсан чи ингээд ингээд өндөг шиг гараад өндөг шиг болсон гэж. Ээжхэн доор ингэж гараад ирсэн тэгээд. Тэгээд өглөө 5 цагт сэрсэн. Тэгээ хөдөр намайг аймар шахсан. Яаж мэдээ унтж байгаа юм. Нэр аймар. Гэтэ би яг тэр ингээ хувцас хунараа солиогүй яг ингээд нэг хувцастайгаа ингээд бараг 2 3 4 хоноод ингээд тэгээ яг хөө зүгээр энгийн байсан бол яг хөө бас ингээл хөлс мөс гараал тэгж чашгаа ингээл тоос шороотой юм яагаа. Тэгээ нэр нүүхэд манай Дөөкө найз болон Тулгаа ах маань маш Тэр үед бол нэр үнэхээр эр хүний нөмөр нөлөг Монгол эр хүн гэж нэрээ. Ийм л байдаг юм байна. Маш их үнэхээр бид хоёр ингэ талархаад аймар баярлалаа. Бид хоёр нэг ширхэг хайрцаг зөөлгөөгүй. Тийм бүр ингээд бид хоёр юмаа бид хоёр чинь бүр томроод л бараг том юмнуудаа зөөлгчүүд бид хоёр нүүлгчнэ эдэр гэж. Тэгсэн чинь зүгээр бүр нөгөө хоёр ч орж ирвэл зүгээр. Тэгээд тусгайлан найз дүү дөкөдөө болон Тулгаахтаа энийг хэрвээ үзчихээвэл та хоёртоо маш их баярлалаа. Тэгээд бид хоёр бүр аймар ингээд бүр үнэхээр яг яаж баярласан сэтгэлээ илэрхийлэхээ ингээд мэдэхгүй яах уу гэл ингээл өнгөрсөн. Тэгээ хоёлаа бид хоёр одоо яах уу гэд тэр бүр ингээд мөнгө төгрөг гэх юм бол би тэг ууцдаг нь урдаас. Тийм болохоор чин сэтгэлээсээ үнэхээр маш их талархлаа. Бид хоёр үгүй байсан бол бид хоёр бол хумхын тоос юм байл шүү гэж. Тэгээ манай цэгээгч бас Тэгэхээр бас цэгээгчийнхаа цаг маань менежмент хийж гэж тийм нүүхэд тусалсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ манай хоёр найз маань ч гэсэн бид хоёрт бас маш их тусалж байгаа. Харин тийм. Дөкөө Намана Намана хоёр маань хоёр найз. Наатайгаа харуул та. Энэ нөгөө анигийн бүр мөрөөдлийн дуртай аймар дуртай. Миний ч бас дуртай. All time best favorite. Йоо, энэ бүр Энийг хачи. Энийг зүгээр очиж байгаад аль нэг давхраар нь идье за. Тэр чи би бол янз энэ хоёр янзлаад. Тэр машин барьж байхдаа идэх юм бол яг зодолдоно гэдгээ мэдээд зогсоол дээр зогсчоод идчихээд явъя гээд. Би л ам руу нь хийж таараа. Тэгэл ингээд тэгээд хэрэлдээл хойлоо. Тэг кофег уухгүй яг ингээд уудаг цагтаа уухгүй болохоор жоохон толгой өвдөд ингээд. Би холилдсон чинь. Хэлэх ч үг олдохгүй заримдаа бүр. Яг бяцхан эгч нарыгаа хайрлаж яваарай. Дүү нар минь. Би энэс илүү одоо яаж хайрлах вэ? Бяцхан зүрх нь хүчрэхгүй шүү. Би харин хүчрэхгүй болчихоод энэ заримдаа. Ингээд загнаад байх юм бол эгч нар чинь ирч ядраад өгнө шүү. Ирч ядраад өгнө шүү гэнэ үү? Тэгээ би нааш дахиад идэхгүй чи ядаа өөрөө би хүндлээ. Яагаад дахиад эднэд нэм хүсэн идчихэл яа та. Би ахиж гэж хөдөлмөр надад аймар хэцүү байдаг ингээд дотор мухаа эргээл ингээд бас амруу нэмэлчмээр байдаг. Амруу нэмэлчмээр байдаг. Тэгээд ингээд уруул нам ингээд би уруулынханд будаг ингээд авч өгнө төнхөн. Саяда бас passenger принцесс ярьж арай л дэндүү бас зарах юм аа. Пүүдээ шиг туслах ажил давна. Тэгээд заяа. Ямар муухай харагдсан юм бэ? Шүд маань. Эгнээ байр толгой бүгд толгой гаргаа гэж би ингээд толгой гаргасан. Одоо яа нэр. Яг Бид хоёртой нэрээ замд явбал үнэн хөгжлөө дөө. Би одоо пүүдэтэй тусдаа гарчвал пүүдээ шиг туслах өндөр үнээр ажил давна гэж бодож байгаа. Тэгэхэд бол пүүдээ дээр нэг жил дагалдан хийлгүүлээд нэр яг сургууль сургаад солиор солиор. Дагалдан. Би одоо энэ хараа 20 хэдэн жил наслахдаа 20 жилийн үндсэн дээр л юм болж байна. Нэг жилийн дагалт яагаад ч өөр шиг чи энэ хүн тохиромжгүй зүйл. Өөрөө л одоо бүх юм аа. Би яг өөртөө Яагаад ч л байгаа зү. Би ингээд сая өөртөө аймар зүсээд авсан чи зүгээр аваа явчихсан тэндээс шүгрээд. Дэндүү юм аа. Сониноос өчигдөр бид хоёр зогсоол дээр зогссон чинь Энийг манай зогсоол дээр өөр машины тавьсан. Тэр машин бас яг адилхан паркинг тоотой. Тэгээд нөгөө байрнаас маань ингээд зогсоолын давхцуулаад өгсөн юм шиг байгаа. Тэгэхээр бид хоёр нь хажууд нь байсан зогсоол дээр нь тавиад цонхон дээрээ бичиг үлдээгээд дугаараа бичээд явсан чинь тэрийг маань хараагүй юм шиг байгаа. Өглөө өрөөд ирсэн чинь миний энэ хажуу талын хаалганы цонхон дээр аймар юм бичсэн. За бүр ингээд fuck off moff би энэ юу төлдөг мүлдэг гээд. Тэгээ өстө нэр аймар сандраал машинаа олдуулаа бид хоёр. Бараг бид хоёр төлдөг юм шүү. Энийг харуулъя. Тавтаа. Аймар. Тэгээ энэ бид хоёрын үлдээсэн бичиг гэж. Тийм үлдээ дугаар мугаараа үлдээгээд аягүй хөөрхөн. Nice явж байгаа. Аймар гоё бичиг үлдээсэн. Ингээд би цонхон дээр ил тавьсан байхгүй юу? Тэгээд энэ нь бол яалчгүй нөгөө офисын буруу л даа ингээд давхцуулж машинаа давхцуулаад ингээд нэг хүнд хоёр хүнд нэг зогсоол болсон байгаа байхгүй юу? Тэгээ бид хоёр өчигдөр тэгээд өдөржин 5 цагт босоод 5 цагт босоод ингээд өдөржин явцсан маш их ингээд хөдлөөд нэг ч суухгүй ингээд аймар ядраад нөгөө матрасаа унагаагаад хэвтсэн чинь бүр аймар гоё эдгийн ёо. Тэгээд ингээд зогсоол хайх ямар ч боломжгүй тэн дээрээ ингээд зогссон чинь бид хоёрыг бүр хараачихсан байсан өглөө. Тийм сонинтой. За юу л болж байгаа ёстой идэж уух юм дэндлээ та бүр. За сайхан боллоо. За ингээд та бүхэндээ энэ нээлттэй бичлэг бас удаан бичлэг болж байна тий. Харин тийм ээ. Гэхдээ тухтаа ерөөсөө ингэж сууж ярьж мэж чаддаггүй. Хоёул бараг машин дотор орж ирэх үедээ л бүксэ тавьж сууж исэн юм шүү. За ингээд таржаат уулзацгаая guys. За надаас төөрсөн намайг болоод ирж байна. Зүн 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 хэлгэнтэй байна. Би түгжрэлд хөөгдөөд хүрээд ирсэн. Юу яриад байгаа юм тэнд бүр түгжрээд араас хөөхөд. За явъя. Тэгээд анаа намайг Whole Foods дээр нөгөө нэг Кодигийн таалагдаагүй орыг буцаах гээд үлдээсэн чинь би хоёр утсаа авч яваа. Тэгээд би паркинг олохгүй анаа намайг утасгүй хайх гэж ороод тэнд зогсож чинь. Кодийн дотор ойрлоо л. Коди. Тэр араа. Коди. Коди. Өөрөө л явдаг байж та. Юу өөрөө явдаг гэж. Ирсэн чинь сэжиглээд чи speaker дээрээ тавиад өөрийнхөө юм хэлээр биш яримаар гээд. Аа, юу сүртэй. Йоо. Би яг энэ мөн үү биш үү, мөн үү биш үү гэж замын нөгөө талд хүлээгээд гэсэн. Сая Costco яваад бид хоёр хуучин аягүй юмнуудаа хаяад гоё шинэ юм аваад Кодигийнхоо ор эдрийг аваад хайрцаг савнуудаа бүгдийг нь unpack хийгээд ингээд ерөнхийдөө тиймэрхүү юм хийсэн байгаа. Тэгээд энэ манай living room-ны цонх, тэгээд энэ бусад юмнуудаа л их хэвэндээ манай зурагт зурагтны суурь. Нөө бодон бодон юм дээ. Тэгээ нөө Кодиг буудан дээр гаргахгүй нэг арга хэмжээ авцаа байгаа. Харуулъя. Одоо бид хоёр өнөөдрөөс эхлээд яаж шийдсэн бэ гэхээр ер нь бол нохойтой хүмүүс аягүй их энэ нохойныхоо одоо үс гэзэг янз бүрийн юм бактери эдрээс аймар хол хамаарал хол байх ёстой гэнэ. Тэгээд манай ээж бид хоёрыг бүр ялангуяа ингээд одоо маш нохойныхоо үс гэзэгнээс хол ор дэвсгэрнээсээ хол байлгаа тусад нь заавал унтуулаа гээд. Тэгээд бид хоёр одооноос эхлээд аймар сайн дэглэмтэй Кодиг өөрийнх нь орон дээр л унтуулна. Тэгээ унтлагын өрөөнд оруулахгүй, буйдан дээр гаргахгүй, Коди зөвхөн өөрийнхөө орон дээр л унтна. Тэгээ бид хоёр бас сая Costco ороод чаал хэрэггүй ингээд авахгүй ерөөсөө төсөөлөөгүй байсан тийм юмнууд авсан. Тэгээ бид хоёр энэ өрөөндөө ийм том дэр авсан. Аймар гоё дэр нөө би өөрийнхөө жижиг орыг зайлуулсан. Одоо тэгэхээр бид хоёр яг нэг орон дээр л гээл хүнд ингээл унтна гэсэн үг хөгжилдөө. Тийм хэрвээ Пүүдэн намайг хүсэхгүй байвал би буйдан дээр унтаж болно. Тэгээ бас Кодигийн ор бас байгаа. <laughs> Тийм. За тэгээ нэг авсан. Би нэг орж тавьчихъя тэр за. Наа чи тавих юм байхгүй буйдан дээр тавьчих. За. Одоо нэг матрасныхаа cover ыг хийж янзлна. За дараагийн зүйл. Ясны хэлбэртэй юм биш үү? Хараа. Ийм Дажээч. Ийм зөөлхөн юм хүмүүн дуртай болохоор ийм гоё зөөлхөн ийм үслэг ийм ор авсан. Тэгээд энийг бид хоёр одоо манай Кодигийн энэ баг худалч хүнд одоо 10 дахь орно. Нэг бол шээн, нэг бол баачин, нэг бол бөөлж чинь тэгээд ямар нэг нэг бол шээгээд шээс нь урс чинь. Тийм болохоор ингээд За байж чи ингээд шинэ ор авсан. Одоо тэгээд би бол ингээд Amazon-аас юу авсан ахгүй юу? Ор нэг 60 доллар орчмоор авсан чинь бүр хог ирдгийн. Тэгснээ энэ ингээд 40 хэдэн доллар аймар гоё заяа. Тэгэнгүүт нь тэрийг шууд буцаагаад тэгээд бид хоёр. За энэ бол мэдээж бид хоёр бүх гар нүрийн алчууруудыг бүгдийг нь хаяад ингээд шинэ байжээ. Ингээд алчуурнууд авсан байгаа юм pack ээр нь ингээд авсан. Тийм сайхан цагаан дааван алчуурнууд байна. За дараагийнх нь. За дараагийнх болохоор энэ хараа. Иймэрхүү юм аваад аймар баярлдаг болчт юм байна. Энэ болохоор нөгөө нэг усанд ороход гарч ирээд гоё ингээд washable, тэгээд шууд угаачиж болно. Тэгээд юм гоё. За энэ манай эгч маань авсан байгаа. Шүдэндээ нааж сайруулна гэдэг. Кофе уугаад шүд аймар яагаад энэ тийм нөгөө нэг Тэгээд оо авсан байгаа. Хүний амьдралын л хэрэгцээтэй юмнууд ерөөсөө хэрэггүй юм нэг ч аваагүй кофений сүү. Тийм. Хүний амьдралын хэрэгцээтэй юм авсан байгаа. За энэ бол king size-ны орны sheet байгаа. За тэгээд одоо бид хоёр нөгөө хөнжил гудасныхаа одоо хуучирсан мууцсан даавуу маав янз янзын хаяад тэгээ шинэ даавуугаа угаагаад бусад юмнуудаа хэрэглэхэд бэлэн болгоод тэгээд өөр нэмэлтээр авсан том юмнууд гэх юм бол ус байна. Ус мус тэгээд нэг тиймэрхүү юмнууд авсан байгаа. Тэгээд бид хоёр хүнсээ бол авч амжаагүй байна. Авах ч зав байхгүй. Харин үдийн зэрэг цэвэрлчээд байж байгаа юм юм. Мал. Айлгаа ичсэн штэ намайг. Яаж байгаа юм бэ? Намайг айлгачлаад дөнгөж миний бүр зүрхийг. Йоо ёо. За нэг нэг. За тэгээд би энийг тавьчихаад ирье. Намайг бүр жинхэнээсээ зүрхийн маань айлгачлаа штэ. За яаж мэдв дээ? Хөөе ч яг ингэж юу мартсанд бас яатсан юм болоо гэд байжээ чи. Хөөдөөсөө гим хийсэн юм аа. Тэгээ гим хийгээд одоо ингээд хой тэнд янз янз юм дуугаргаад байв. За. Коди ингээ гим хийгээд одоохондоо ингээд хөөе. Тийшээ яах гэдэг юм бэ? Машин дотор зүгээр явахгүй уйлган муулганаад. Энэ зодоогүй шүү, сайн үлийшин газар шүгэгдээд stay. Байж чи you stay, okay. Хүү, энийг харуулахаа мартсан юм шүү дээ хоёлаа. Энэ нэг аймар гоё хүн чиг юм аймар зүрх дэлгэж харуулъя. Чи ингээд энэ дээр тавьчих. Коди, чи байна байж байгаараа чи. Яаж ч ямар өрөвдмөр хөөрхий суудаг юм бэ? Энэ дэр нь гэхдээ айгүй гоё том юм. Энэ миний хар хар ингээ угаасан чинь нэг хар юмнууд ингэж байжээ сууж. Суу. Sit, Cody. Sit. Байжээ. Stay. За, энэ болохоор бид хоёр зүгээр гоё ийм дэрний ууттай ийм хослол шиг юм. Тэгээ энэ нь ингээд гоё ийм том аймар том хүнжил. Хүнжил угаасаа энэ байр маань айгүй халуун байр байлээ. Тэгэхээр хүнжлийн хэрэггүй байр хэрэг байхгүй. <gasps> Яа, oh my God. Тэгэл бид хоёр шууд даавуу нөмрөөл энийгээ хөлөн дээрээ тавиал ингээд Oh my God, very nice. Very very much nice. I really like it. Аа, манай буйдан ч уг нь аймар гоё буйдан байсан шүү дээ. Тэгээ яа нөх хөдийгөөс хамгаалах гал янз янзын нэг хачаа царай муутай юм тавиад идэг гэсэн л. Энэ ганцхан ууттай мó энэ ингээд. Тийм ээ, ганц урт ууттай юм ээ. Манай энэ аварга том дэр. За. За, тэгээд одоо хоёлаа шүү дээ те. Энэ нөгөө нэг king sheet-ээ тэр альчуурнуудтайгаа бүгдэнгийг нь сайхан угаагаад. За, тэгээд нүүлтийн үйл ажиллагаа нэг иймэрхүү юм боллоо. Бас завсар зуугаар нь бас нэг ингээл нэг хэдэн бичлэг хийсэн, тэр бүхнийг ингээл оруулна. Тийм, тэгээд одоохондоо бол гэрээ харуулах арай болоогүй. Бид хоёр ингээд юмаа чанзалж дуусаагүй, дөнгөж unpack хийцэн. Тэгээд ямар ч юм эмх замбраагүй байгаа. Тэгээд бид хоёр Харин ч эмх замбраатай бололцоо байсан биш үү? Би тийм л дээ. Би удаан хэрэгтэй. Үгүй, авсан өөр юм харуулъя л та хоёлаа. Нэрээ цэцэгтэй болсон, нэг гоё ногоон цэцэгтэй болсон. Хөөрхөн цэцэг гардаг. Тэгээд анаа араас нь яг юм тэрэгэн дээр түрүү явж байхад араас нь юм харахгүй байна гэдээсэн. Тэгэд өнөөдөр эцэст эцэст өөрийгөө яг жижиг гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Яагаад ацаа алтаас алтаагаа угаад байгаа юм бэ? За, манайхаан тэгээ бид хоёр одоо захиалсан юмнууд маань дахиад ирнэ. Энд чинь бид хоёр сандалнууд авсан. Тэгээ гэрэл байхгүй байгааг та нар анзаарч байгаа ах. Гэрэл тэр гэрэл маань хөөрхөн гэрэлтүүлж илж тэр ярихыг. Тэгээд одоо гэрлээ ингээд тавина. Тэгээд буйдангийнхаа ингээд тэр жижиг шижиг юмнууд ингээд янзлаад. Тэгээд яг finally одоо хоёулаа гэрээ харуулъя гэхэд нэг 2 эх 7 хоногоос ч юм уу те. Тэгээд дараа 7 хоног бид хоёр яг талархлын баяраар ер нь аль болох хурдандаа нэг талархлын баяр болоо нөгөөдөр аль болох цэцэрхийг хичээнэ. Тийм, тэгээд энэ хүрээд өнөөдрийнхөө бичлэгийг ер нь бол дуусгая гэж бодлоо. Тэгээд нүүлтийнхаа бүх процессыг бичиж чадаагүй, аймар адал явдалтай, аймар хэцүү ингээл бүр тасралтгүй ингээл бужигнасан ийм юм болсон байгаа. Одоо нэг өдөр гэдэг чинь хоёр дахь бүхэл бүтэн хоёр бид хоёр 48 цагт нэг 8 9 цаг л унтсан байх баг. Тэгэл тасралтгүй босоол ингээл нэг жижиг сажиг юм чи айгүй их ажилтай байдаг юм байна. Адаглаад л ингээд шинэ байраа ингэж судалж хаана хогоо хаяхын хаана парклахын тэр мэр ингээл маш их асуудалтай байлаа. Тэгэл нөгөө хуучин байраа очиж цэвэрлэн, хүлээлгэж өгөн, түлхүүрийг өгөн, доторх хэрэгтэргүй бүгдэнгийг хаяна энэ тэр гээл бүр аймар их юм болсон. Тэгээд дахин дахин одоо нүүлгэлэхэд маань маш том хөрөнгө оруулж манай Дүлгөөнэ найз Тулгаах хоёртоо маш их баярлалаа. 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 За, тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Энэ бичлэг хамтаа байсанд баярлалаа. Бид хоёр удахгүй гоё вивдээ гоё ярил ингээд цонхныхоо доор илүү бичлэгээр баг болно. Тийм, тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Дараа бүдээ хоёртой хамт нүүсэнд баярлалаа манайхаан. Тэгээд дараагийнхаа home tour бичлэгээр бүгдээрээ уулзцгаая. Бичлэгэн дээрээ like, share, subscribe дараарай. Нөгөө чинь хүрээд ирсэн. Cody, no. No, get back. Get back. Back. Тийшээ. Хүзүүнийх нь нэмийг авчаач. Шийдэхгүй бол stay. Ойд охиныгоо жоохон сургаж хүмүүжээгүй л болохоор юу яагаад байна? Жоохон ааш цааш нэвдрээд байна. Тэгээ манайхаан бичлэгэн дээрээ гоё like share дараарай. 1 2 3 и би энэ бид хоёрын нэн лөө би нэн би нэн гэдэг штэ. 1 2 3 и би нэн. Тэгээд Instagram дээр орж бид хоёрыг like биш Subscribe, follow, follow хийгээрэй. Тэгээд дараагийн хамтлагаар уулзлаа түр. Bye bye. Bye. Нүрэ будаг болохоор ингээ хөөрхөн болгодог юм ашигласан байна. Би яг суугаа хамаагүй дэлгэж болох нь урдаас ингээд хэдэн үс ярих гэдэг. Өөрөө өөрийгөө хусч юм уу? <laughs> За bye guys.